Хараалууя. Сайн бацхан уу? 2022 он бидний ивэл өрөөлөөр дүүрэн байсна уу? Учир нь 22 он дуусгаад 1 күн 7 өдөр өлтөж штэ 10 тийм үү? Одоо 2 өдөр өнөг ирэхнийг 25 онд бид христийн мэнцний баяраа тэмдэглээд шинэ онроо хүлтеох гэж байна. Тэгээ та 2022 ондоо амжилт маань хэрхэн эзэн дотор ирөгдөж ивэгдэж те эзэн талархах ямар зөүлүүд миний амьдралд байнаа гэж таавас эргцүүлэн бодож байгаа тийм өдрүүд байна. Амен. Халелуя. За. Намаг ухтгаар гэдэг гэрэлт хат цуглааны пастор үлчилж байгааг өнөөдөр та бүхэнтэйгээ эзнийг ховаалц, эзэн оршиход хамт огодо баяртай байна. Эзний үгэндээр ингэж хэлсэн. Та нар сонгогдсон өксө хаан тахилч ариун өндтөн бурхны эзэмшлийн арт юм юм. Инстер харанхуугаас таныг өөрийн гайхамшигт гэрл рүү дуудсан түүний хүчиг үйлслийг та нар тунхаглах юмаах юм. Хаалэлуя. Бурхан бид энэ газарт дуудсан харанхууд гэрлийг тунхлуулахар бид Бурхан бидэд дуудсан гэсэн. Амен. Таунд итгэж гин үү? Бурхан юу ч хийсэгээр та нар руу сонгогдсон өгсөн хаан тахилч ариун үнцтэн миний эзэмшлийн арт өмнө гэсэн. Тэгэхээр та хинтэй хамаатай. Бурхантай хамаатай байхын бид Бурхан Есүс Христиг өөрийн аврагч эдэ болгож хүлээж авч түүний өөрийнхөө амьдралын эзэн болгож авсан тэр үеэс тэр мөчөөс хойлон бид Бурханы арт хүн болсон Бурханы эзэмшлих болсон түүний ариун үндтэн болсон түүний хаан тахилч болсон түүний сонгон дуудагдсан эзний арт хүн болсон байнаа. Тэмүүсээс эзний оршуу сууж байгаа би танд бас хэлмээр байна. Та бол Бурханаас сонгон дуудагдсан түүний хайртай охид төвгүүчүүд ч үгдгийг. Хаレルя тааж байгааг нь тэлэхгүй. Та бол гайхамшигтай нэр тэм ү гайвш тоор дуудагцсан нэг юм шүү гэж хэлэхгүй юу амен тав ол онцоо дуудагцсан хааллелуя би өмнө нэг юм уу сонсчихсан жирийн итгэхч бол сайн сайхан үе талрахад илэрхийлдэг харин жинхэнэ төлөвсөн дагалдагч хүмүүс бүх үедэд бүх цагт бүх нөхцөл байдалд талрахад өргдөгөө гэж энэ үг бол бас онцоо сонсгдсан надад Яг түрүүн өнөдр бидний ховд амжилт гайгу болох үед Бурхан баярлаа гэж хэлдэг. Харин Бурхан амжилт жоог хэцүү болох үед ийм зүйлийг би амсмааргүй. Яагаад ийм зүйл миний амжилт тохиолж байгаа юм бэ гэж би хэлдэг. Харин илүү эзэн дотор төлөвшөж улам илүү эзэн дотор халах чийг нэгний ховд ямар ч нөхцөл байдал байсан ба талрахлыг эзэнд яадаг вэ? Өргөдгөө гэсэн үг. Тэмүүчс өнөдр би таахуун дуус намын 16 дахь бүлгийн 25-аас 26 дахь эшллийг хамтдаа уншаад иснийг үгээр хамтдаа орцгоё. Үстэмээ 16 дахь бүлгийн 25-аас 26 дахь эшлэлдэр ингэж хэлсэн. Шин дунд Паул Селаас хоёр залбирч бурханд макту дуулж байгаад хорогдлоод сонсож байла. Тэгтэл гинт шоронгийн суур дөргисөн хүчтэй газар хөдлөлт болж даруй бүх хаалганууд нээгдэн. Хүн бүрийн гав дөнгө газарт молтрон Он закс мэн хаレルя Яг эн үйл явдал босогосүнд Паул Шалас хоёр эзний өргөөрөө залбирал үйлдэхээр тийм үү эзнийг магтахаар эзний хүмүүстэй хамт тийм эцэн дотор байхаар явж их үед миний төлөгч хийдэг нэгэн хүн тэднийг олон өдөр дагаж эндгээр хүмүүс бол Бурханаар сонгонд дуудагц хүмүүс өлөө гэж хашарах үед Паул Шалас хоёрын тэр нөхцөл байдлыг таагүй олсон учраас тэр хүнд байсан морисуусыг яасан бэ хөс За ингээд тэр моёроос хөөцөлдсөс болж эзэнтэй ашиг орлого өгдөг байсан нөгөө мэрэг төлөгчд төлөгч юм уу мэрэг төлөгчө их их боломжгүй босон учраас эсэнд Паул Сэлас хэрэг яасан бэ. Буруутахад тгээ тэр хоёрыг яасан. Шийтгэхэд шарант хорсон баг. Ингээд ийм нөхцөл байдлаас болж шарант хорхицсан Паул Сэлас хоёр шарант нэг зүйлийг хийсэн тэр нь бурханд магтуу юу боё те магтаал өргөх боё. Бурхан тантанд залбирх эн цагт дээр гаргасан баг. Яг эн үед шоронгийн суурь том дөргсөн. Яг нэг Үс томын 1-р бүлэг, буйд, 2-р бүлэг дээр гарч байгаа л бол ариун сүс буух үед. Юр босын зүйл болсон штэй те. Хүм бүрийн дээр ариун сүсний те бууч. Хүм бүр юр босын те хүч чадал татар. Дарааг үйлчлүү орсон. Яг ийм гайхалтай үйл явдал ясан бай Үс томын 10-р бүлэг дээр Паулс Хелос шиг шорон бахт би болж. Харин шорон Яг энэ зул босны дараа юу бас шоронгийн бүх хаалгнууд нэгцсэн. Тэгээд шоронд байсан бүх хоригдлуудын гав дүнгүүд яасан бэ? Газар молтрон унсан. Тэгээд тэд нар яасан? Их чөлөөтэй нөхцөл байдал хүрч байгаа те. Гэхдээ Паул Силлос хоёр энэ мэдээж их чөлөөтэй нөхцөл байдал хүрхээс өмнө тэд нар ямар нөхцөл байдал тэдний өмд дотор байсан бэ гэхээр тэд шоронд хоригддож ирсэн гэдэг бид бодох хэвээр байна. Тэд нар шоронд Ямар ч тө одоо юу гэдэг годомжд гараа сайн мэдээ ярих боломжгүй тий тэд нар хэзээ эзэн талах боломжгүй одоо юу гэдэг тий яг төгтөө нөхцөл байдал дотор байхдаа тэд яасан бурханд талархлыг өргөж дүн штэй Тэр Паулс философи хоёр ямар нөхцөл байдал байхаас үс шалтгаар бурханд хүндэтл багтаал өргөснө тэдний дараагийн нөхцөл байдлаар аваатсан гэж дараагийн чөлөөлөлт рүү аваатсан тийм үү дараагийн Эцэн дотор амьдрах тэр эцний тэдний амьдралд хийсэн гавчтай зөүл рүү тэр шоронд байсан тэр нөхцөл байдал байсан талрах тэдний амьдралыг өөрчилсөн баг. Тэр өнөөдөр би таа хүнтэй хам таа хүн дэге. Ямар сэдвэр иснийг хуваалцах гэж юм бэ гэхээр талрах гомдлыг бүх сонгох гэдэг тий сэдвэр иснийг хуваалцах ма. Бид тэр талрах хаас илүүтэй илүүд гомдлыг сонгодог. Паулс философичүүдийн гомдлыг сонгох гэдэг нөхцөл байдал төр байсан. Яуда тэд нар хих чөлөөтэй биш. Тэрсүүдүүд ү биш байхаас гадна тэд нар бурхны төлөө үйлчилж, бурханд тийм үү, сайн мэлд тунглаж, эзнийд лөө залбирч, эзний хүмүүстэй төүлчилж явж явах үйдээ шаран төрөгдөж байгаа. Ийм нөхцөл дотор байсан ч гэсэн тэд нар цонголт хийж байгаа нь бурхны махтар сонголт хийж байгаа. Бурхны дуудах сонголт хийж байгаа. Бурхны хүндлэг сонголт хийж байгаа. Энэ нөхцөл байдал дотор ч гэсэн бурхан хамт байгаа гэдэгт тээр мэдсэн. Тэ мэдж байгаа. Тим сонголт тэд нар сонгол хийж байгаа. Харин олонх нь яадгваах гэхээр талархаж багтаж бухны хүндлээс илүүтэй гомдлыг сонгодог яагаад ийм зүйлийг бий болгож байгаа юм та яагаад ийм зүйлийг би амсах ёстой юм би таны төлөө явсан биз дээ би таны төлөө үйлчилсэн биз дээ энэ сонголтыг олонх нь хийдэг харин бухам бидний энэ гомдлын тэм ү гонгисон гонгисон энэ сонголтоос илүүтэй талрахлыг сонгодог итгэлийн хүмүүс байгаасаа гэж бурхан бидээс хүсэж байгаа гэсэн. Тэм учраас Пауль Хелос хоёрын үйлсэл тохиолдож байгаа яг энэ үйл явдал дамжуулж. Бурхан өнөөдөр бидэнд, тэм ү. Таний амьдрал Пауль Хелос хоёро шиг ийм одоо нөхцөл байдалтай, тэм амьдралын тим цаг хугацаагаар, тэм замаар та туулж байгаа болвол яг хоригдсан мэд хүлэгдсэн мэд тэ ийм нөхцөл байдал, тэм одоо амгаргүй мэдрэв таний амьдрал байгаа бол бурхан юу хүсэж байгааг талрах. Богны нэрийг дууд таныг эзэн чөлөөлнө гэдгийг Паул Солосерийн энэ үг явдаад дамжиж Бог өнөдр бидэнтэй ярьж гяна гэсэн үг. Ярьж гяна гэсэн үг. Эдгээр зүйлийг илүү баталгааж ойлгоч тээ эзэн хэрхэн өөрийн хүмүүсүүдийг талгар дотор амьдрасаа гэдэг нь ятгадаг, ятгах тээ талхаар амьддаг ихтгэлийн хүмүүс байгаас үүд өрэлдэг хэд хэдэн библийн хэсгүүдийн бүтэд хамт та харъцгаая. Хаппок국의 3-р бүлийн 17-оос 19-р ишлэгийг хамтдаа уншъя. Энд дэр ингээч юу гэсэн? Хөдөөгөр инжири мод цэцгэлэхгүй. Усан үзми мод үрж өмсөхгүй. Чөдөөний ургац гарахгүй. Талбайд хөс огт ургахгүй байсан чи. Би хашаан дох хоньгүй, сарвчан дох үхриггүй босон чи. Эзний дотор би баясөхөрч, авралынхан бурхан дотор баярлна. Эзэн бурхан бол миний хүч чадал. Тэр миний хөлийг цогооны хөлмөт болгож намайг өндөр газрууд газруудаар мэн явуулсан гэж хэлсэн. Хабукгийн хобтэг энэ үед бурхан талархсан. Учир нь тэр энэ таларлаас өмнө хабукгийн ном ихтэгтэй гомдлоор хэлжжих. Бурхан нь яагаад ийм нөхцөл байдал байгаа юм бэ гэж. Таныг дуудаж тантай хамт алхаж байгаа хүмүүсийн амд яагаад ийм бэрхшээл зовлон донд байгаа юм бэ? Таны нэрийг дуудахгүй байгаа хүмүүсийн амд яагаад цэцгөлө хөгжиж тантай хамт алхаж байгаа хүмүүсийн амд Яг хүнд хүн нөхцөл байдал дотор байгаа юм. Бурхман та хаанд байгаа юм бай гэсэн ийм гомдлолоор Хабакуу ном хэлж байгаа. Хабакууг яг ийм сэтгэлтэй бурхны юм нэрсэн. Бид ч бас яг ийм хүн ирдэг. Бурхман та хаанд байгаа юм бай гэж. Харин Хабакуугийн энэ гомдол эцтэй юугаар солигдсон байгвал талархалаар солигдсон. Бурханд баярлах сэтгэлээр солигдсон. Учир нь тэр нэг зүйлийг олоход энэ хүнд хүн нөхцөл байдал дотор чигсэн бурхан наатай хамт байгаа юм байна гэдэг тэр митсэ гэсүг оолгосон гэсүг тэр өнөөдөр хабокуу хэдий тийм үү нөхцөл байдал таагүй байсан ч тэр хийсэн тийм үү хэдий нөхцөл байдал таагүй миний ургац ариун биш энэ инжири модн цэцгэлдэхгүй усан үзми модн үрч юмсгүй тийм үү чидүүн ургац ургац واخгүй хашаанд хоноггүй сарвч энэ хэрэгөө болсон ч нэг ч өд идэх хоол хэрэгцээд бүх зүйл минь гажигд дотгоцсон ч би нэг зүйлийг сонгож гээно энэ би эзэн дотроо баярлаг хоёр Амралхихан бохонд би баярлна гэж хэлсэн. Яагаад ийм нөхцөл байдал төр хабук ийм талрахлыг ийм тийм үү? Мактаалыг эзэн дөрөх болов. Яагаад бурхны дотор энэ цонголтыг тэр хийхээр болов? Өндөр төр гомдолж ийсэн шттэ. Амьдлах хэцүү байна шттэ гэж тийм үү? Магд өнөдр бид ч гэсэн бохонд амьдлах хэцүү байна шттэ. Энд нийгмийг хараач. Миний ажил ийм нөхцөл байдал ийм ийм хэцүү байна шттэ хан бид богхны өмнө очих үед энэ хэцүү нөхцөл байдлыг борхон бидний тат хэрхэн өөрийнх нь хайр нэр ба нэгүслийг өгж яаг өгсөйг ойлгохдоо бидний энэ гомдол энэ гоморхол юугаар солигддук вэ? талархлаа солигддук. хапоггүй амьдрал яг энэ хөө өөрчлөгдсөн. үндэ дээ бидний амьдрал эд материал эд хөнгөс илүү чухал зүйл борхон дотор зогсох борхон дотор талахж амьдрах нь ямар аг уу ямар үнцэд болох вэ гэдгийг хапог мэдсэн гisük өнөөдөр бохон бидний жигсэн ийм нөхцөл байдал дотор бохон тархахдаг хүмүүс байгаасаа гэдгийг ойлгохыг хүсэж байна таны өнгөсөн энэ үджэегэн 2022 он ямар он ямар цаг хугацаа ямар түүхт орсонч бичгдэн үлдсэн бэ хэрэг тархал хэрэг гомдол омрхол байнавэ та тэг дүгүнж үздэж байгаа юм мэдээж дүгүнх нь тийм цаг хугацаа баг 2022 он оны төгсгөл үеүүдэд ямар ч оны төгсгөл үеүүдэд бид нэг юм дүгнэлт юм амжилт гаргаж идэг бид хэрхэн талархж амжилт авсан бэ хэн гомдолж амжилт авсан бэ миний ажил бизнес хэр ашиг орлоготой байсан бэ би хэр зэрэг амжилт орлоготой хурч чадсан бэ юунда хурч чадсангүй вэ юу алдаж онсон бэ би 2023 онд ямар зорилгыг илүү өндөртө болоод өөртөө юу хөгжүүлэх вэ ямар зүйлийг ашиг орлоготой нэмэх вэ хэр их төрнгөө яаж арилж уулах вэ гэх мэт энэ одоо тэг дүгнэлтүүдийг <гай> бид өөрөө хамдалалт гаргаж идэг. Тэрнээс өмнө нэг чухал зүйл бид сүнслэг амьдрал доторо. Бурхантай халхасан амьдрал дотор би хэрхэн бурхантай хамт алхасан байна. Хэн бурхан дотор түүнийг дуудаж амьдрсэн ба гэдэг. Би дүрвэжүүлэн цэгних ёстой гэсэн. Ийм цаг хугацаа бидний өмнө ирж байгаа. Бид өөрийнхөө төвсөлдөг ийм зүйл хийдэг. Одоо шин та хийж байгаа. Тэгэхээр 2022 онд тань хэр зэрэг бурханд талархах. Хязврын бурхныг алдаршуулсан. Хэр зэрэг бурхан дотор найдан алхсан хэр зэрэг бурхны ханч төнтөд үүлчсэн хэр зэрэг босдыг босгон байгуулсан хэр зэрэг бостод өгөөмөр хантсан хэр зэрэг өөрт байгаа зүйлээ бостод хуваалцсан хэр зэрэг өөрөөс босдыг дээр гэж өргөмжлөсөн хэр зэрэг босдыг тийм үеийн тороо итгэлээ давуулсан хэр зэрэг төрс төлөө зүтсэлд амжилт авдсан бай сүт дандоо өөрсдийн төлөө амжилт авсан уу эсвэл бүгдийн хоош нь тавиад болохгүй байна болохгүй байна болохгүй байна гэдэг зүйлийг илүү их ярьсан уу аль таны амьдралд их байсан Алин таны амьдралыг дүүргэж, алин таны амьдрал их хөтөлж гин. Иэс нүгдэр хэлсэн. Таны зүрх юугаар дүүрэн байна? Тэхиху ам ярддаг, тэхиху үүлдэгэ гэж хэлсэн. Иэсний үг. Таны зүрх юугаар дүүрэн байгаа вэ? Талархлаар дүүрэн байна уу? Эсвэл гомдлоор дүүрэн байна уу? Гомрохлоор дүүрэн байна уу? Алин таны амьдрал таны зүрхтэй дүүрэн байна. Яг тэр дүүрэн байдлаараа бидний ам, бидний үүлдэл, тийм үү? Илэрхийлэгдчихдэг. Тэмэ ч бас эцэн өнөөдөр Үүс намын 16 дахь бүлийн 25-26 дахь шилдэл төр Паул Селас хоёрын нөхцөл байдал амаргүй байсан. Тэд үнэхээр хинч үсэхгүй тийм үү. Шорнод орч, гав дөнг зүүж, өөрөөр хэлээ одоо эрхийг хязгаарлуулж, тэ босдын харилцаага даслуулж, тэр хөнгөлхүүтг хөнгөлхө хэвтгийг хинч үсэхгүй. Хүн болгоноос цогцдаг. Хүн болгийн зүйлийг хамсахгүй, хамдиртаа ийм зүйлийг инэ зүг тусахгүй хүсдэг гэхдээ эдгээр зүйл нь яг эзний хаанчгийн төлөө явж байгаа хта амсчих байгаа зүйл. Харин энэ нөхцөл байдлаар Паул Селас хоёрын сонголт юу гэж бурхны нэрийг дуудсан. Тэр өнөөдөр яг бидний амьдралд Паул Селас хоёрын шиг ийм амаргүй тэм ү монголчууд эдгээр дээшээ тэнгэр хол доош хаз газрын хатуу ийм нөхцөл байдал дотор бид нар нэг зүйлийг бурхан бидний хийгээс өгч хүсэж байгаа тэр нь юу вэ? Бурхныг дуудах. Эцэг мен та хаанв. Эцэм таныг энэ газар автршиж миний хөл явахгүй болсон ч миний гар үлдэхгүй болсон ч эцэм нөхцөл байдал амрггүй байсан ч би таний ханд нэр дуудаж таний хаош ото би зогсомороо гэдэг энэ хүндэтгэлийг ямар хүмүүс гаргадаг вэ? Эцэм дотор төлөвсөн хүмүүс үү? Харин магадгүй зүгээр итгэжч нар бол зүгээр сайхан үед талархадаг ямар гоё өдөр вэ? Ямар сайхан нөхцөл байдало гэж. Харин хизүү зүйлэр нь гүт яагдвэ? дургуутч ихэлдэг. Энийг хамсмааргүй. Энийг туулмааргүй гэж. Яг энэ зүйлийг ёв өөрхи амьдлаар туулсан. Ёв амьдрал үнэхээр хөвжн зэсгэлсэн. Тэр амьдлаар ёв амьдрч исэн. Ёв өглөөөр босгото миний өрөө хөтүүд бурхан эзэн таны өмнө ямар нэг алдаа юм нүгэл үултсэн байх вэ гэж өрөө хөтлүүдийн өмнөөс дахид өргөж, Бурхны өмн зуршлал тэднийхөдлөө залбирч дахид өргдөг байсан. Тэр бурхан найц нь найталгаар дамжуулж тэдний гэр бүлийнхэн дээр хамгаалалт бурханы оршихуй түүний гэр бүлийнхэн дээр байсан. Эц нь тэр гэр бүлийг үнэхээр өмгөөлөх хамгаалсан. Яа өөрийнхөө үеийнхний дунд зүгт хэмээ тооцогдсон байсан. Харин муу юм сүнс. Боонтой холтой байсан. Явы амьдрал бол та хамгаалсан. Миний хор гомзоо алга түүнд. Хөрх ямарч нөхцөл байдал алга. Тийм байгаам чи тэр талрахаас яах юм? Магтгаас яах юм? Тэг борхон хэлчихэ. Амнаас бусдын чи аваараа гэж хэлсэн. Ингээ ёв амьдралд хэзээ ч тохиолдож байгаагүй. Ү. Тим ү? Ашуудл. Хүн цуз зүйл ёв амьдралд ирсэн. Ёв тэр нуцсад байл дотор хүртэл яасан бэ? Борхон талхасан шít. Тим ү? Бохогийн цэгдэр. Яр шараханда баригдсан ёв. Өөрөө ширхгийг хагараавар нэхэлтгээр майжчих таа хүртэл борхонд гомдлоог. Харин түүний хэн хэлчихсэн шүү дээ. Бурхантайгаа хамт наа наа дуусаараа чи. Тэр үдчсэн ёо бурхан дотор зогсож исэн. Харин бурханд найтсан найдалг, бурханыг төссөн тэр амдрал борны өмнө тэт да ихлээ сагсан түүний нэр дуудаж залбирчсэн тэр өдрүүд нь ёв амдрыг яасан бэ? Хоёр дахин юрөөсөн шүү дээ. Хүн цөөл нөхцөл байдлын дотор яв өөрийнхөө амьдрал бурхан байгаа богод эзэн миний тал байгаад тэр мэдсэн. Хүн цөө уйдч яв бурхныг буруутгахуу буруутгахгүй гэдгийг бурхан ч мэдчихсэн. Яб бол чихэн өнөөгийн цаг чихэн төлөвссэн итгэж гэж хааж байгаа. Тэр нөхцөл байдлын дотор бурхныг л хүндэлсэн. Өнөөдөр бурхан биднес юу хүсэж байгааг бол ийм хэцүү нөхцөл байдлын дотор байсан ч тэр амнааса бурхныг буруутгахсан гомдсон үгээс илүүтэй Бурхан талрахсан тэр үксэйг гаргадаг итгэлийн хүмүүс байгаасаа энээс гарсны дараа жихэн тэр баяр хөөрөлдөч битэх болно гэдэг бурхан ойлголч. Бид нар зовлон хүнд хүнөрсл байдал дотор тэр бурханы хайр, эңрэл, баг нэгүсэл, бурханы өрөөлийг бид мэдэрч чадахгүй бол бид сайнхан зүйлч тэр бурханы утга учиртай баяр хөөрөлийг бид мэдэрч чадахгүй. Утгыг нь ойлгохгүй. Энэ хүмүүс баяр хөөрөлтөө жаргалтай үед тэр баяр хөр утгыг ойлгодөг. Монголчуудын тийм одоо кануу байгаа шүү дээ тий жаргал таахгүй зовлон гэдэг кануу бид н хүн бүр үтсэн миний насныхан болон биднэртэйс насныхан залуучууд одоо бол н их тоохгүй бах тийм үу жаргалаа таахгүй архинд ороод өөдөө тэр ясан бэ морон чиргүлдэж тий нас орж байгаа шүү дээ тэр гэр бол үнэхээр сайн ихэнэ ажилсаг хөдөлмөрийн баатар болж байгаа одоо нөхөр нь жаргал таахгүй архинд орсон ингэдэ амьдрал нь дампуураад ихтэй амиа алдчих Бид нар зарамда яг тэр жаргал дотор жихэн жаргалын утга учиг ойлгодтук. Харин жихэн жаргалыг ойлгох нөхцөл байдал хана гэж бохон дотор ихтлээс сахиж явж байгаа тэр үед жихэн богны эрулхал хааноу гэдэг тэр гацрыг ойлгодтук. Тэм учраас монголчууд хэлэгчтэй жаргал те зовлон амсухын жаргалын утга учиг бас ойлгодгоо гэж. Энэ дотор юу гэсэн үг гэхээр бизнес хүмүүст энэ нь холбоч бас оолгохыг хүсэж байгаа энэ үхэр бид нар зовлон бэрхшээлтэнд энэ нь дуутах юм бол жихэн байрх өртөө өдрөч богны дуутах утга учиг ойлгох гэсэн Яв энэ зүйлийг олохсон. Хапокугийн зүйлийг олохсон. Тийм үү? Паул Селасорийн зүйлийг олохсон. Тэдэр Бурхан найтхын амьдралын готго учраг гэдгийг тэдэр мэдсэн. Ямар ч үед Бурхан намайг орхихгүй гэдгийг. Ямар ч өвсөд байдлыг би Бурханыг дуутахад Бурхан миний тал зөксөж намайг өмгөөлдөг гэдгийг тээр мэдсэн. Өнөөдөр Бурхан биднес хүсэж байгаа. Би чиний тал байгаа гэдгийг. Омдлолыг биш харин талрахыг сонгодог. Эцэн дотор таларсан амьдралаар амьдрдэг, ямар ч нөхцөл байдал байсан богныг харддаг, эцэн миний амьдрал төлөсөн агуу төлгөөнүүдийг богон дотор хүлээж авдаг. Хизээч сонсож, хизээч нүд үзээгүй тэр ерөөлүүд, тэр төллгөө богон дотор байгаа гэдэг бид богонтой хамт байж л ойлго. Харин тэр бурхан бидний амьд төлөсөн тэр төллгөөг бид бурханаас хол байх юм бол хизээч ойлгож чадахгүй. Тэм учраас бурхан дотор үгээр талархсан сэтгэлд амьдраасаа гэж бурхан бидэс хүсэж байгаа ин чи хавуд байгаа ээжүүд байгаа бас хүүхдүүд байгаа ахトゥу нартай бид нэ тэм ү бид хин нэгэнд хамгийн сайн бэлэг зориулахыг хүсэж байгаа хүсдэг одоо христийн мэнчлийн баяраа та хин нэгэнд бэлэг бэлдсэн байгаа тийм ү бэлэг бэлдэж зэгж байгаа нууц нууцаар гит гаргаж ирнэ мөн ү 1931 гит бэлэг гаргаж ирнэ магадгүй оройхо хингийн төрсөн өдөр болж байгаа бол гент бэлэг бэлдэж байгаа тэг гент гаргаж ирэхээр яах вэ тэр хүн яах вэ гэнт бэлэг гарч ирээд яасан сони гинт гаргаж ирлээ гэж гомдонд момдоху гинт гаргаж байх хэрлэг үсттэй тэгээд нэгтэй яах вэ ямар сонин бэлэг вэ хүү наас ийм сонин бэлэг мэлэг өгөөл мөгөөс гэж гомдлоо авахгүй махгүй гэж яа гомдооцсон бол тэрхэл байх та тэг дараа түр бэлэгээс дараа нь гомдлон тайлэгддэг штэй тэгээд ингэж гой бэлэг өгсөн баярлаа гэт ихнэр нөхдүүд бол ингээд гой бие нэг уучлаадгаа тээ гой тэр мэдэмж баг тэр бэлгийг өгөхөр тэр хүн танд ямар хариу үйлдэл үзүүлээсэй та хүсдэг вэ Аа. Амдлалыг сонсохы та өсдөг үү? Гомдд сонсохын тулд бэлэг өгдөг үү? Дургуцуула мэдрэхин тулд бэлэг өгдөг үү? Уур уцаар мэдрэхин тулда бэлэг өгдөг үү? Үгүй шүү дээ. Та тийм тэр гайхалтай баярлаж байгаа сэтгэлийг хараад тэ эргээд талархаж байгаа тэр сэтгэлийн мэдрэхин тулд бэлэг өгж байгаа үст дээ. Тэгээ тэр бэлэг өгөхдөө ингээд ямар нэвө нэг юм реакттэй үйлчлэхийг хүлээж байгаа шүү дээ. Тэ, тэгээ бид нар магадгүй уцаа бэлдэж байгаа шүү дээ. Уцаар ч юм уу эсвэл тэгээ ингээд Тангергэн аа видео хийгээд яах нь уу гээд за гээс видео хийгэрэй за бэлэг нөхөх гэж шүү тэрсүү өдрмүүдэрт тэгдэв чи төөрт мод авч өгөө за гээс уцаа бэлдэрэй хаппи борт гээд ингэ бэлэг бэлэг өгөө тэг. Тэр хүн ямар ярах зүйл зүүлж харах гэж байгаа. Нөгөө тас тэр хүн надад бэлэг ямар талархал илэрхийлэх илэрхийл гэж сонсох шиг сонсохыг хүсэж байгаа. Гомдлыг сонсомоор байгаа штэ. Бид нэг хүү өөртөө хийсэн зүйлийн төлөө талархлыг авахыг хүсэж байгаа бол энэ ньс бол буурхан биднес яаг вэ? Илүү талархлыг авахыг хүсдэг юм аа өөрийнхөө хүмүүст хийсэн өөрийнхөө хүмүүсийнхээ таалаа тавьсан өөрийнхөө хүмүүсийг тэд талгарч дотор амьдрасаа гэж бурхан өрлөх хүсдэг юм аа. Тэм учраас 1дүгээр төсолог номын 5:18-д юу гэжсэн гэвэл бүх зүйл талгарчлаа илэрхийлэрэй гэжсэн. Бүх зүйлд. Сонгож биш. Гой зүйлт нь биш. Амжилт тохиож байгаа бүх зүйл бурхан талгарч илэрхийлэрэй гэж хэлсэн. Тэр бүх зүйлгэр миний амьдралын бүх талбар үстэ. Заримда бид төр бүх талбарынхаа зармыг өөртөө аваад зармыг бурханы гарт өгдөг. Бухан та энэ энэ бол таны таний мэдл байжиг. Энэ миний мэдл байжиг. Энийг би жоохон өөрөөр ингэ шийдчих юм бэ. Энэ бол та орсууд идөө боломжтой юм байна. Тэгтэл гитэл бурхан хэлж байгаач Библиэр үучсэн бүх зүйл дэ талхахлаа өргөөр. Амьд байгаа бүх зүйл амьд байгаа да. Ид хөрөнгө тө амьд амьд чаягад ажил төрөлтөө байгаа да. Тэ ах дүнөртэй байгаа да. Итгэлийн гэр бүлийнхэнтэй байгаа. Энэ газар төрсөн дөө тэ эснийтлээ явах болцоотой болсон эсний хүлээж авсан түүний хаврын хүлээж авсан да түүний бидэнд хаан цар хайраа нэрлэх хүтж байгаа да бүх зүйл талраг илэрхийлэргэжсэн очрон энэ бол таны төлөх Есүс Христ доторх бурхны хүсэл гэж хэлсэн бурхны хүсэл юу гэж Есүс Христ дотор биднээс талраг авах өтер хүсдэг гэсэн бурхан биднээс талраг авмаар Та бурханд талархал өгхгүй юм гэж юу? Бурханыг магтахгүй юм гэж юу? Багныг бурханыг алдаршуулахгүй юм гэж юу? Бурханд танд хандаж агвуу зүйлүүдийг хийж өөрийнхөө хамгийн үнэтэй зүйлийг бидний төлөө зориулж цусаа урсан загалмайт цовдлогод амиа өгөөд бидний бүх юм дүгдийг өөртөө өөрн бидний гivэс гитлгэж мөх хамын найрыг өксөөрвэтэл бид тун таларрахгүй юм гэж юу? татарх шалтгаан үүнээс эхэлж байгаа. Үүнээс эхэллээ. Тэгэд үүнээс эхэллээт энэ талрахал бидний амьд дэрж байгаа бүх зүйлийн төлөө талрах шалтгаан болон хуурж байгаамаа. Тэм учраас бурхан өнөөдөр биднийг талрах дотор амьдрдаг тэм ү төлөсөн итгэгчдэр байгаасаа гэж тэр яатгүй. Үргэлж хүсдгээхсэ. Колосайн 8:17-д ингэж хэлсэн. Та нар өг ба үсээрээ юу ч хийсэн дүгээр дамжуулан бурхан эцэг бурханд талархал өргөж бүгдийг эзэн Есүсийн нэрээр хийх түнгэжсэн. Юу гэсв үг юм бэ? Үг ба үсээрээ юу ч хийсэн гэж хэлчих. Түүн талархал өргөөрөө гэж. Өнөөдөр таны амьдралын бүх талбар эзнийг алдэршуулсан түн талархал өргсөн байгаасаа гэж эзэн хүсэж байгаа гэсэн үг. Тэгм учраас би тэр үг хисэн. Зөвхөний бэлгэлдар ам ярддаг гэж хэлсэн. Чэс. Энд дөрүүч хэлсэн үг, үг тийм үгээрээ. Таний амнаас гарч байгаа үг түн талхар өргөдөг, мактаал өргөдөг, хүндлэл өргөдөг багаасаа гэж үсэж байгаа. Энэ үг үг хэлсэн гэж бас булгийн ихнээс булингартай болон тунглаг ус хойло зэрэг урсэх үү. Боломжгүй. Ханд эцгийн хүний амнаас хараал болон өрөөлийн үг тэр гарахгүй боломжгүй боломжгүй байх хэвээрээ ийм байх хэвээр гэж язи хэлчих. Тэгэхээр бидний үг юу хэв ч вэ? Бурхныг хүндэлдэг байгасаа гэж. Бурхныг хүндэлдэг энэ ам энэ үг тийм үү? Хараалык муу муухайг озор зүлийг тунгалтаа ярддаг биш. Харин сайн сайхныг босгон байгуултыг ирсний үгийг тунгалдаг байгасаа гэж үсэж байгаа гэсэн үг. Энэ нь юунаас ихэлтэв? Зүрхний бэлхэлтээ. Зүрх юугаар дүрэн байна? Ам тийхүү ярддаг гэж. Монгоц цааш явах хэсэг гэж үүсэрэ гэж хэлчих. Миний гар, миний үулдэл, миний амьдралын хэм маяг, миний амьдралын тэмүүл, нөхцөл байдлууд эсийг алдаршуулдаг байгаасаа гэж. Нэг номлогч ингэж хэлсэн. Таны голжомжид гараа сайн мэдээ, хүмүүст чанга яриа хаас илүүтэй таны үулдэл тэрнээс илүү чанга ярдга гэж хэлсэн. Юу гэс үг юм? Үндэд би хамгийн чангарын хашгирч байгаа юм биш үү? Голжомжид гараа яст итгэрэ гэж чангар хашгирч байгаа юм биш үү? Гэтэл үгүй наа чи илүү чанга хашгирдаг юм аа. Харин хамгийн чаг хашгирдаг хашгиран бол юу вэ? Таны үүлдэл гэж хисэн. Тэгэхээр таны үүлдэл хүмүүсийн өмнө илүү чанга хашгирдаг гэсэн үг. Тэм учраас таны өөртөө үүлдэлээр Бухныг алдваршуулж, Бухныг дагаж амьдрах тэр амьдралаар бусд гэрчл болон яваара гэдэг эцнийг үг хэлж байгаа гэсэн үг. Тэр ахトゥнра эзэн бидний өөрийнхөө дотор үнэхээр талархал дотор амьддаг хүмүүс байгаасаа гэж үүсэв гомдлыг биш бид гомдлыг сонсомооргүй байх. Ой сонгомооргүй байх. Харин бид талхлыг сонгомоор. Мэдээч нөхцөл байдал амрггүй байх. Гэхдээ би бурханд талхлыг би сонгож байна. Тийм би танд талхлыг өргөж байна. Паул седа сорийн энэ тохиоцсон үйл явдал абдалд... хэцүү байсан, амрггүй байсан. Гэхдээ тэд нэг зүйлийг сонгож зах. Бид Богна Мактан доол. Богныгаа нэрийг дуудаа. Бог бидний талд байх. Тэр Бурхан тэдний талд байсан. Таны талд ч байгаа. Бид Бурханы нийгд дуулах, Бурханы хүндэх үед Бурхан бидний талд байгаа. Хаалэлуи. Бурхан бидний талд биш хамгийн сайн сайхан зүйл бидний талд хийх болно. Эхлэл нь юу гэж талрахлаар бий болж байгаа гэсэн. Бид Эгиптд гарсан Израилийн ард түмний түүхийг харах юм бол тэр яасан бэ? 400 гаруй жилийн туршид Эгиптд боол байсан. Боолны амьдралтай байсан. Хитэнг үеэр боол болоод байсан. Төрхөт боол. Хүүхдэн төрхтөө боол. Тэм ү. Тэдний сэтгэлгээнд юу боол. Гэтэл тэр боолын амьдралаас бурхан тэдний гэрч чөлөөт амьдралууд дуутсан. Энэ гайхамшиг үсттэй. Бурхан бидний гим нүглийн боолчлын амьдралс эрхчлөөрөө дуутсан. Бидний гим нүглэс чөлөөс. Есралын ард түмнийг бурхан Египтс гарахын тулд 10 амшигыг Египтийн газар нот дор хийсэн. Тэд их Израилийн ард түмнийг Египтоос бурхан хөтлөн дагуулан гарсан. Улаан тэнх зүтдэр ялсан. Тэм ү? Цөлт өрссөн. Тэд юу хийсэн бэ? Амдсан шít. Хамгийн түрүүч хийсэн зүйл нь юу вэ? Шүтээн бий болгосон шít, тийм ү? Мосе хараануур бурхантай уулсаж Синай гол руу гарцсан хойно тэд нар яасан бэ? 10 удаад хэлж байгаа шít, тийм ү? Биднийг гэргассан бохны бүтэц хэ. Тэгэхээр бүх алт мөнгөө цуглуулад тэд юу хийсэн бэ? Тугал бүтэсэн штий. Тэгээ хуурамч үтэн тэд хүндгл магтаад өргөсөн. Тэдэг жиг амьд бурханд хүндгл магтаад өргөөгүй. Хуурамч үтэн хүндгл магтаад өргөсөн. Тэгээ сүудэ тэд ясан Мөсөө болон Йошава тэдний тэдний удирж байгаа удирдахшад гомдолж байгаа штий. Биднийг өөхх газар тийм үү босдох газар байхгүй болохоор танд чүт тацраг авчирж алхаар шийдсэн нь. Египтээ буцч очи тэнд тарган мах таа сонгонт той те яасан хоол амталж идэх юм та тэнд байх байсан буцацхай бүдэр египт рүү гисэн штт бид нар заримдаа ингэддик христ дагаад християн амьдлараар амьдрчих үед бурхны дагаад явж байгаа яес дагаад явж байгаа амьдлтийг сайхан биш үн буцаад явь би баг өнгөсөн амьдралдаа гайгүй байсан юм биш үү бурхны дагаад яг хэвэн дэ юу ч өөрчлөгцсэнгүй гэж баган бидний Өөрөөх нь дотор жихэн христэн сайн дагалдагч байж энэ нөхцөл байдлаар талхаж амьдрэх бохны хүн болоосоо гэж хүсэж байгаа. Энэ нөхцөл байдлыг хүрэх юм бол бид бурханыг улан мөлөөд таньж мэдэж түн төр алхах ёстой гэсэн үг. Үүнийг та бид төр хийх юм гэсэн. Мэдээж өдрөгч пасторуд хэмээ үйлчлэн намайг христэн сайн дагалдагч болоход анхаарал тавина. Гэтэ бид сонгож байгаа. Хэн байхыг бид сонгодог. Би талхадаг хүн байх уу? омдлох хүн байх уу эсвэл дагдах хүн байх уу дахгүй хүн байх уу бид сонгодог харин энэ сонголтын үр дүнд дараагийн тийм үөх бичдэж эхэлдэг гэсэн үг. Тэгм учраас Паул Силлас нар болон Хавгуг ё босод эзний хүмүүсийн сонголт юу байсан гэж эзний тал сонголт хийсэн. Бас эзний тал хийгүү сонголт хийсэн олон түүхүүд библиэлд байгаа. Харин тэдгээр хүмүүс бохны тал сонголт хийгээд эзээ дагах аж алхсан амьдрд үнэхээр юуг хэр ёогцсон бурхан тдэг тал байсан гэдэг бид үнэхээр мэдчихэ. Тэм учраас бурхан өнөөдөр та битэртэй хамтарч энэ газарт өөрийнхөө төр хаанчлыг тэлбэр гомдлолыг биш талрахлыг сонгодог итгэлийн хүмүүс байгаасаа гэж ийзэн хүсэж байгаа гisүг. 2022 он таны хувьд ямар он байсан бэ? Ямар зүйлийг та бурханд авч талраг л өргөх? Тийм зүйлүүд танд байгаав жилийнхан энэ төгсгөл та бурханд ямар ямар зүйл энэ та танд бурханд талрахх вэ 2023 он та ямар зүйлийг тээж өөрийнх нь алсын гараа өөрийнх нь амьдрал өөрийнх нь бизнес өөрийнх нь хичээл ном өөрийнх нь төр талбар дээр юуг тээж авч очих вэ 2022 оноос эсвэл гомдол тээж авч очимоор байна уу эсвэл бурханд талрахсан бурханд бүх зүйл боловцтой гэсэн итгэлийг тээж очимоор байна уу дараагийн тэр шинэ түүхийг нэгэ шир хууцны төр ямар түүхээр ихлэхийг үзэж байгаа бай. Ямар зорилгыг таа явж алхахыг үзэж байгаа бай. Ямар зүйлээр энэ хууцыг нэхэхийг үзэж байгаа бай. 1-р зууны үеийн итгэлийн ахын дүүсийн хувьд бас итгэлээр бурханд найдаж өөрхөн амь амьдралыг түн зориулж ирсэн. Тэрний энэ хэсэг бол л тийм болжгүй л явд тул Паул Сэласны түүх. Яг энэс өмнө бол олон итгэлийн хүмүүсүүд христний төлөө өөрхөн амьдралыг яасан бай. Өргсөн ба. Истефанаса голом чулуугаар шидүүлж тийм үү алуулж тарчлуул янз янзын авиттэй зүйлүүдийг тийм ээ амсч ийсэн ч нэг зүйл төт тест ийг талрахал бурханд найдах найдлага ийсниг магтах магтаал ийснэ үршхиуд суух тэр өнцөдэй зүйлүүдийг сонгож ийсэн тэр өнөдөр бүгд хамтда эзэн дотор талрахыг сонгодог гомдлоос өөр их амьдралыг тийм холтолсон эзэнийг ирж хайсан ихтгэлийн хүмүүс байсан Бид түрүүн Дэгдөр Петр намаас унссан шүү дээ. Дэгдөр Петр намдэр юу гэлсэн хээр та нар бол бурханы арт түмэн гэж хэлсэн. Та нар бурханаас сонгогдсон гэж хэлсэн. Бохон таныг анхаарал тавьсан гэж хэлсэн. Таны зөриг бол энэ харанхуу дэлхийн гэрлийг тунгалаар дуудагцсан гэж хэлсэн. Таны зөвлөгөө тодорхой үүнэт тэ танаар явах ёстой. Үний хийхэн бол тана эцэг төр зогсдог хүмүүс байгаса гэж бурхан үсэж байгаа. Төмносос 2022 оныг бид түр үдэгтээ эцэм танд баярлалаа. Миний амьдралд болон миний үйлчлэлд манай сүм цуглаанд Итэн энэ газрын отог хийсэн агуу зодлуудын төлөө баярлаа. Бид 2023 онд эзэн таны төлгөөнтөөр бүрхшээ алхаж, таны зорилгыг биелүүлэх юм бол эзэм нь таныг дуудаж хант алхамаар өнөөдөг. Тэн цаг хугацаа өнөөдөр бидний өмн байгаа гэсэн үг. Бүгд 2022 онд эзэн талархаад 2022 оныг хаалгыг хаагаад 2023 оныг дараа хаалгаар итгэлээр бурхан талархсан зүтгэлдэр явж орох. Эцэнтэй хамт алхах хэрэгтэй. Өнөөдөргийн энэ ус томдөр болон хабок том яв томдөр гарч ирэхэд нь үйл явдлыг харах юм бол тэдгэр хүмүүсүүд зүгээр өөрө дур мэдчих хийгээг. Хани эзэнтэй хамт хийсэн. Эзэн тэдтэй хамт өсөнгөд бид хизээч мартаж болохгүй. Эзэн өөрийн хүмүүст өргөж хамт байдаг. Тэдний хизээч төр ичүүртэй болон хүнцүү байдал хизээч орхидггүй. Эзэн өөрийн хүмүүсийг тийм үү өргөж хайрлж энийс ч дээд бүх зүйлийг хамгийн сайн байхаар тээр ажилдаг гэсэн үг. Тэм учгас Ром номын 8:28-ндэр хийсэн штэ. Бурхны хайрладаг түүний зоригн дагу дуутагч хүмүүст Бурхан бүх зүйлийг хамгийн сайн байхаар ажилдаг гэж хэлсэн. Тэм учгас нөхцөл байдал амргу байсэж, таагүй байсэн ч бид нэг л зүйл үлдсэн тэр Бурханд хайртай байх. Бурхны хүстэйг бэлүүлдэг түүний зоригн дагу амьдрч байгаа. Энэ л байхад Бурхан миний амьдралаа бүх зүйлийг хамгийн сайн байхаар тэр ажилдаг гэсэн үг. Тэм учгас Бурхан өөрийнх нь хүмүүсийг өөрийнх нь хүчтэй итгэлийн тийм талгал дотор амьдırdдаг итгэлийн хүмүүс байгаасаа үунийга он жил олон он жилүүдэд тэж амьдırdдаг бурханлох хүмүүс байгаасаа гэж тэр хүсдэг. Тэм учраас итгэл яхан дөсөн өнөөдрийн энэ номлоос гурван чухал зүйлийг хамт та суралцсан. Нэгтэн ямар ч нөхцөл байдал байсан үш шалтгаална та бурханд магтаалыг өг сонголтыг хийгээрэй. Тавныг бурханы дуудах амరుగు байсан ч та бурханыг дуудах сонголтыг хийгээрэй. Эний та юу болдгийг Библиэд өөрөө бидэнд гэрчлэг харуулсан. Эний дараа юр босын зүйл болох болно. Бидний нүд үзээгүй, чих сонсоогүй, хизээч бидэрч чадахгүй зүйл болох юм бидэнд хийдгээ гэсэн үг. Энэ зүйлийг бид хүмүүсийн амьдралаас сонстдог. Тэм хүмүүсийн гэрчлээс сонстдог. Харин өнөөдөр эдгээр зүйлийг өөрийнх нь амьдралд, өөрийнх нь амьдралд гэрчлэл болгон бий болгоцгоё. Тэдгээр хүмүүсүүд яагаад энэ зүйлийг өөрийнхөө амьдралд бий болгов сан гэж Бурхан дайцсан учраас. Бог хүндсэн учраас. Бурхан дөрө охныг өөрх амьдрал эцэн болгосон учраас бүх зүйл тэр талрахсан учраас эцэн төдий амьдралд ыр босын зүйл хийж байгаа. Бид холон хүмүүсийн гэрчлийг сонсдог шттээ. Итгэлсэн, илгээгцэн, ёрөөгцэн, сайн мэдээний төлөв явсан, эцэн тэр зам мөрийн тав гайхатгаар ивэсэн, хэлх хязараа тэлсэн. Бүр хідээ санаанд руу олон гэрчлүүдийг бид дэлхийгээс сонсоод тэр гэрчлүүдийг бид хам уралдан ярддаг шттээ. Харин өнөөдөр борхон бидний бидний хам андар энэ гэрчлүүд байгаас аж юусч Юавдаг, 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 бидныас, длэу, сайн мэдэнэ зүйл явлаг төрсөний төлөө явлаг ийси хаанчлын явахта эдгээр зүйлийг амсан өтөлийн хүмүүс байгаасаа гэж борхон биднес те хүсэж харин дараа нь борхон бидний төлөө хамгийн сайн зүйлийг тэр төлөвсөн бөгөөд бэлтсэн баг тэм учраас нэгтэн ямар ч нөхцөл байдал байсан үс шалтгаалan талархлыг сонгоцгоо яг паулс хилаасоо их яг хабакууч их тэм яг явш бидний эргэн тойрн байгаа яг итгэлийн ахан дүүс шиг өнөөдөр яг эдгээр хүмүүсийн амдрд байсан яг тэм гэрчлүүд бидний яг эргэн тойр яг миний хажууд баг бид нар бид нар сонсч ийсэн бид нар түүнийг харин яг ийм нөхцөл байдал тэм хяззуун нөхцөл байдал дотор байсан ч нөхцөл байдлаас өөс шалтгаалan талархдаг таларх талархлыг сунгадаг хүмүүс итгэлийн хүмүүс байцгаая хоёрт нь талархал магтаал бидний байх хоорийг үргэлж авч тарж идэг бид эснээ оршууд магтаалыг өргөж Ихнэ ошго тон залбир багтаалуудыг өргөж их үед юр ус юм баяр хөрөл бидний амдрд ирдэг. Тим ү. Бидний 9 өдөр болон 9 бүлэгтэй, 9 хүмүүст уулцсаа өмнө ажил төрөл нийгэм төр олон юм одоо сэтгэлийн таагүй мэдрэмжүүдийг таагүй зүйлүүдийг тэж ирээд 9 өшго зөгсөх тэр үед. 9ний мактаг тэр үед. Ихний юр ус юм баяр хөрөл бидний амдрд ирдэг. Бүх зүйлийг яг шийдтсэн. Бүх зүйлийг даван гарсан. Тэр үү таалуудыг бурхан яад вэ? Бидний амдрд өгдөг. Тим учраас бурхан өгдөг. Мактаал талрагд дотор бидний амьд л өөрчлөгдөв гэж тийм учраас Давидын маш олон гахалттай дууллуудыг тэнд бичвэлдээс тий эзний Мактаалын оршиг буух үед савуулын дээрсэн Мөрийнсүс зайлнг одчихсэн шттэ. Тэгэхээр эзний оршиг уу эзний Мактаал эзний эс тэлрах тэр талрахлын оршигодоор эзний юр ус юм байх уу бидний амьд ирдэг. Тэгээ би таныг үнэхээр Мактаал дотор алхдаг тэр итгэлийн хүн байгаас гомдлыг орхих зөвхөн түүний Мактаал. Түүний сүнслэг магтуугаар түүний хүндэл хэм ол бидний баяр хөөр юм тэр баяр хөөр нь бидний амьдралд тайтгар таймшралуудыг авчирч идэг та эзний өнгө ирээд таны амьдралд өөрчлөгдсөн та юусын баяр хөрийг авсан та гэр төötсөн таны хань таны өрхөгтүү таны найз төхөт аав эцний харахта өмнөхөөсө шал өөр босныг мэдсэн тэр юунес ирж байгаа бурхан дотор амьдсан амьдрал бурхан миний амьдралд ирээд тэр юусын баяр хөөр миний амьдралд тайтгарлыг авчирч Хараалуя. Тэм учраас миний герт юу оршдгоо? Ийсни шалон, ийсни амар тайван оршдго гэсэн. Бийн шалон, энэ амар тайван бидээ дамжуулж энэ үндтэнд хүрдэг. Тэр бид нар яг Петр номд хисний адил бид энэ үндтэнд харухууд, энэ харухууд гэрэл тунгалаар ирсэн бидний хувьд энэ баяр хөөрөнд яг энэ зүйлийг бий болгочихно. Тэм учраас талхахлын амьдрал дээр өөрийнхөө амьдралыг холбоор тэм Энэ гэрлөө захиалгаан толбодоч бидэнд биенийг харах нөхцөлийг бий болгож байгаатай айдлахын бид бурхан талрах талхлыг бурхантай холбох үед бидний амьдрал тийм баяр хөөр юр бос энэ төр тайтгарал бидний амьдралд ирдгээ гэдэг Паул хилаас хоёр өвд яг л ийм зүйл болсон тэдний гав дөнг молторон онжоо тэгээд чөлөөлөгдөж байгаа хамгийн гайхалтай зүйл нь бид 16 30 төрч штийг харах юм бол шоронгийн хуйг байсан Нэгэн Пауль салаас асууж байгаа. Би одоо юу хийх вэ гэж асууж байгаа. Таныг ин ийм зүйлээс чөлөөлж байгаа. Таныг энэ залбир багтаалын шарын бүх хэрэгдүү сонссон. Би сонсож ирсэн гэтэл юр усын зүйл болж таны гарт байсан гав дүнгууд бос төрч шарын бүх хаалга нээгдлээ. Энэ бол юр усын зүйл. Би юу хийх вэ гэж асуухтана. Есүс Христ итгэх түн. Тэгвэл чи болон чиний гэргийн хүн аврагдана гэж хэлсэн. Аврал зөвхөн бидний хангалтай биш, аврал миний гэр бүлийнхэнт хангалтай хэрэгтэй. Миний гэр бүл хэрэгтэй байгаа зөхсгөө энэ үнцэлд хэрэгтэй. Тэм уучаас бидний эзэн дотор амьдч байгаа энэ амьдралын үнцэн. Босдын амьдралыг өөрчилж эзэн лө дагулах сув болдгоо гэж бид ойлгох хэрэгтэй. Тэм уучаас бурхан талархалтай амьдралаар амьдраа. Хүм бүр таник бидний өргөд өдрө болон харж яис итэгдэг хүмүүс яаж амьдч юм? Талхатаагаар амьдч байгаа юу? борнаа багтаж амдирч байгаа юу эсвэл та надаа гомдлоо гонгноол буруутгаал маргалдаа зөрчилдөөл тэмцэлдээт гэнүү яаж амдирчих харж байгаа Тэгээ бидний бурхан дотор талархаж багтаж баяр хөөртөө хэм амдрал амдирчих томдөр сонирхож эхэлдэг танаас сүмд нэг очиж үздэг юм уу нэг очиё гэж нэг бодол төрөөлөөгөө намайг дагуулж очиж болох уу намайг очивол яаж хүлээж авах бол яадгийн ийдгийн асуутак Тэгээ бид нар тидийн сүмд дагуулж Тэгээ тийрэм сүмд ирэхгүй Есүс Христд итгэсэн итгэлээр дамжиж миний хамт юу босныг бид гэрэлэн ярддаг, хамтдаа хуваалцдаг, аль бос сургалтанд суулгадаг, эсвэл бүлгтөө өрдөг. Тэгээ адилхан эзний хүмүүс болох та бид адилхан баяр хөөрөлтөөр босны хамтлыг өрөөчөлдөг. Тим учраас үнэхээр энэ баяр хөөрөлт энэ газарт энэ үнсэнд хэрэгтэй баг. Нигэм төр чигээрэл гомрох, гомдлол дургуцуул дүүрэн байна. Харин эзний хүмүүсэд бид нэг гомдолгом хоош нь тавиад эзэн талархлыг хэдүүдэс сонгож эзнийг магтан алдаршуулж эзний байруулсганг энэ газарт өөрийн өргөө өөрийн гэр энэ газарт авчрахын төлөө бүдэр хамтдаа нэтглийн хүмүүс болон ургаалхацгай гуравт нь таларал магтаалны муу нэгний төлгөг нуран унгаадаг бид нар паул селас ирэх үед яг харах юм бол тэднийг шийтгэж магтуу дараа нь ам насаа нөхөр таа шорн гав дөнгөөр гаргаж тэгээ хий гинжлээд цухдах боломжгүй болсон ч Итэн Есүс Христийн тэр гахалта мотер. Иймд оршго байсаа уушаас тэднийг тэр шаронгоос чөлөөлж байгаа. Үүнтэй адилхан бурхан дотор бид талархаж эзнийг найдаж амьдрах тэр үед бид өөрслийн амьдралыг муу нэгний нөлөөлс. Нэ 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 муу дадал зорчлаас бид өөртөө чөлөөлж идэг. Бид нар биелээр харах юм бол муу ерьэ сунс сатаан өөрийнхөө өгөөшийг өөрийнхөө тийм олцыг хайч байгаа яг тэр гитсэн арслан мэт байгаа гэж хэлсэн библиэлд гитчихээ арслан бол яг тэр тийм өгөөшөө яг ямар нэгэн байдлаар сэрэмж алтгад нь барьж идэх гитчихээ шүү дээ. Тийм бичдэ. Та нар олон видео канаду үүсчихсэн. Яг гитчихээд. Тэгээд яг боломж олдгонгоот барьж авдаг. Тэрс ингээд алсаар дагаад гитэл тээ ингээд хараад гитэл хүлээж байгаа. Тэгээ ингээд хайчаад явж явж байгаа л ирээл ингээдгүү. ё мочс бидний хамдралт мориус сүсний алиод төлөлгөө буюу довтлогоог бид төр бурхан талгарсан талгал мактаалаар нур нун ганаа мориус зайлэн одох болноо эзний мактаалын оршиуд тэд нар зайлэн оддгоо бид нар энэ мактаал бие талгарлын оршиуд төр бид алхах үед бид н ялалт ирэх болноо эн ялалт авцрах зэвсэг юу гэж эзэн талгархын мактаал Яг их ярт том untru ya sum цөлт гомдлсон штт тэдний сүрл тэдний дараотл югч танд гомдол байсан байхгүй тийм учраас тэд цөлт дууссаа харин талраг бидний босгон байгуулж талраг бидний дараагийн нөхцөл байдлыг хөл 50 орох урам зориг өгч идэг харин гомдлоо бидний хоошоо болгоч те нөхцөл байдал те энэ нөхцөл байдлаа өдөртуулх зүйл авайчдаг юм гомдлыг бидний сон омдлыг биш харин талхархлыг сонгороо гэж өнөөдөр биднээс ятган урамшуулж байгаа. Тэгэхээр морины сүүсний аль нь дотлогоо, аль аль нь төлөлгөө, аль нь бидний тал хандж байгаа, аль нь зүл талхархал магтаалаар цогцсох болноо. Тэр их эзний дотор үнээр талхархтаг хүмүүс байцгаа. Эзэм дайтах хүмүүс байцгаа. 2022 оныг баяртай гэж хэлнэ. Харин эзэд талхарсан маш олон зүлүүд бидний амд аль байгаа. Хизүү зүлүүд байгаа. Гэтэл тэр хизүү зүлүүг давн гарсэн түлөт дөсөв стебээсэн амаргүй байсан яаж давха мэдэхгүй байсан харин одоо энэ өнцгөөс энэ өндөрлгөөс те бид өнгөстэй яаж харах юм болов яаж давж гарснаа яаж тэ асуудлыг те шийдэж гарснаа одоо ч бид зэримд ойлгоод. Гэхдээ бурхан биднийг хөтлөн дагуулсан байна. Таларх маш олон шалтгаан бидэнд баг. Тэм учраас 2022 оны гүдгтээ та маш олон талархалтай төр те талархлууд эзэнт бичээд юм уу эзэнт өргөөд Тэгээт 2023 оны ха шин түүхийг, шин хууцыг эзэн дотор бичээсэ гэж хүсчээ. 2023 он, 2022 оноос илүү өрөөлтөн жилүүд байгааса. Амид өг чуулган өнөөдөр хас улам илүү өсөөс. Амид өг чуулганы үлчил энэ оныхоос илүү хэлхэ гараар тэлээсэ. Есэн омдор хийснэд эзэн бие энд вэ намайг илгийгэч хэдэг энэ үг чинь утгаараа таны амьдралд болон бидний амьдралд биелээсэ. Оо би биш ээ чииг биш Хэр тийм э чи хаашаа байж би гэдэг тий би хэзээ хэнд байна та намайг өөрийнхөө альтрын төлөө хаанч тийнтэй хэрэглэе ч 35 гүсэнд байсан одооч байгаа ирээдүйд байх хэзээ учраас би танд найдаж яана гэсэн итгэлээр ууршаахлахаа гэдэг би хэлхийг хүсэж байна тэм учраас итгэлийн амд найзууда Паул Селасийн амьдралд үучл тохиолцсон энэ хийц нөхсөл байл доторч тедэр бухны дуудаж хөндлөж түн залбирч түн багтаал гэж хөндлөж ирсэн адил Таны амд учгсэн ямар төгс байдлаас үс шалтгаалan эсний хүнддэг эсний хүмүүс байгааса үүгээрээ бид бурхныг гидээ гэрчилж бурхныг гидгээ харуулж энэ газар төр харуухууд гэрлийг түгэж найрыг та бид энийн газар авцрах юмаа эсний хаанчлын төлөө хамтда ууршилж энэ үндсний эсний ингээ сайн мдэгээр үүрхцгээе төрштийн төлөө хамтаа үйлчилцгээе зовлон шаналт донд байгаа гарах гацгүй байгаа хүмүүс эсний өрөөлийн гараг шунгацгаа Исли юулогийг тэдэ тавиад